Зайлуугаас энэ бичлэг хийж байна. За тэгээд бичлэг яах вэ гэхээр Plants vs Brain Rot та тэгээд update гарсан. Update гараад нэг удаагүй байна. За тэгээд <clears throat> за манай энд diffuse маань алга болоод юм оронд нь player cards гэдэг юм гарсан байгаа. Би ер нь бол бас нэг ойлгохгүй байгаа. Гэхдээ яг би тайлбарлаж өгнө. За аймар за юу бүр. Ийм аймар 6 7 гээд brain rot за юу. Тэгсэн upside down. Тэгэхээр бүр секунд 500 мянга бүр аймар. Нэг нь бүр нэг хэдэн сая амьтан байсан, нөгөөт нь бүр хэдэн тэрбум амьтан байсан за юу триллион. Бүр аймар байгаас тэг бүр. <coughs> Йой. За тэгээд brain rot-ууд маань бол аймар ихтэй болсон байгаа бүр тий. Тэгээд бүр аймар аймар юмнууд байгаа. Энэ миний гоё уустай машин биш. За тэгээд өөр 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 өөр. <coughs> Хоолой сайн болгох. За тэгээд plant дээр бас шинэ plant нэмэгдсэн байгаа. Энэ King Lemon Lemon тэгээ бараг lemon юм да. Тэгээд өөр юм байхгүй ингээд литр нь л хэвээрээ. А нээрээ watermelon аймар тэнэг болчихсон байна шүү дээ. Pumpkin хоёр бас аймар тэнэг watermelon царайг хараад тахаар. Айгүй хөөрхөн бөөрөнхий юм байдаг гэсэн одоо нэг 34 юм болчихсон. Бөөрөнхий байхдаа л гоё байсан. За тэгээд мэдээж update бол тэр цаана байдаг. За энд бол манай face маань гараад ирсэн байгаа. Тэгээд энд бас нэг сонин тэгэхгүй нэг авчир гэж энэ нэг аалж авчирч билүү мэдэхгүй. Тэгэнгүүт нь авчирч өгөнгүүт сонин бэлэг бэлэг өгөөд идэм шиг болж мэдэхгүй билүү энийг ойлгоогүй. Энийг бас ойлгоогүй. За энэ болгоо юм билээ. <coughs> Өдөр болгон ингээд өөр өөр brain rot өгдөг байх. Тэгвэл ингээд brain rot өгөөд оронд нь ингээд daily гэж явахгүй. Тэгвэл ингээд иймэрхүү юмнууд авна гээд. Shiny base card pack make гээд. Тэгвэл надад одоо байгаа байхгүй хэдийн. За чинь байна уу? Зүгээр биччихье аюулаа. Card. За тэгвэл View cards гэж цаасаа бүгдэнд нь өгсөн. Тэгээд base card pack. Тэгээ энэ View card мэдэхгүй мэдэхгүй. За энийг даръя. Ма. Мэ. Дарсан хийсэн. Sunflower Flurry, Sunflower-ыг 10% chance-тэй attack нэмэх. За мэдэхгүй энэс юу юм бэ? Rare collection. За Rare collection-ыг нэмдэг гэнэ. Epic collection-ыг 25%-аар илүү гаргадаг гэж байна. Spirit Bloom 25% plants мэдэхгүй. За эхнийгээс нь бол иймэрхүү юм гарлаа. За одоо Shiny Base-ээс бол бүр аймар гоё юм гарч ирэх байгаа тий. Үгүй юм уу? За маа. Дарсан, дарсан, дарсан. За эхнийх нь оо энэ саяны гарч ирлээ шүү дээ. Оо чааваас юу вэ? Кактус. Оо энэ нээрээ гоё юм shiny гэж дээ. Үу shiny бүр азгүй юм шүү. За shiny л гарч ирэх боломжтой юм шиг байна. Chain lighting, 5 brain rot summon random за мэдэхгүй юу вэ? За мэдэхгүй юм чи иймэрхүү карт задаад авчлаа за юу. За одоо энэ харагдчих штэ. За энэ бол иймэрхүү гэдэг. Картууд нь brain rot. Oh my, oh nice. Brain rot бас нөгөө нэг plants-д сайн юу өгдөг юм байна л даа. А тэгээ гурвыг нийлүүлээд яадаг юм? Гурвыг нийлүүлдэг юм байна. Гурвыг нийлүүлээд хоёр болгочих юм байна. Okay. Тэгээ тэр нь бол ер нь сайжирна гэсэн үг. За тэр цаалах нь бол ийм энэ нь бол ингээ карт ячдаг. Okay. За одоо энэ шавч энэ дээр нь яах юм? Cube гэнэ. Аль нь тавих вэ? За энийг тавьсан. Тэгээд энэ дээр ингээд тавьчихдаг юм биш үү? Тэгээ тав удаараа бэрт хийж тавууланд нь гоё гоё тавих боломжтой. Тэр нь ер нь бол ашигтай юм байна л даа. За. Бүгдийг сайхан тавих хэрэгтэй. Shiny дээр тавих хэрэгтэй. Хаа игнэ гүгү гага. Юм гүгү гага. Hello. За тэр яг байж нөгөө нэг одоо эдлээ plant саа сайхан юу болгоё за юу. Шинэчлэе. Юу та? А carnivorous шүү дээ. Одоо одоо энэ garden guide айгаа гоё болгон за юу бүр. Гоё цэвэрлээд гоё гоё юмнуудаа тавиад гоё хэдэн seed тэй болсон тэднийгээ сайхан тавина. За байж эдгээр ч одоо нэг өлегтэй болчих юм байна уу? Надад sunflower авахгүй юм саяных тавиад ирэхгүй мэн үү? Одоо энэ дээр бол бүгдийг нь сайхан шоолдож аваад за нөгөө юу яаж байгаа. Garden гаа сайхан гоё болгож байгаа.. Нөгөө нэг админ бус болоо захаар нэг гоё баахан юу авсан. Seed баахан чигтэй хальтад seed авсан. Тэгээ дараагийн бичлэгээр ер нь бол би юу байна? Админ abuse ер нь бол хэр болдгийг харуулна за юу. Тэгээд дандаа update ны дараах юм харуулдаг. Одоо яг admin abuse-ийг явна. Тэгээд энэ дээр би тэгэл нөгөө нэг шууд дараачих мистер Carrot гэж бодоод тарьсан чинь биш байсан мөлий. Томат байсан мөлий. Тэгэхээр энийг аваад тэгээд tomato тавиад хэдэн tomato тавиад тэг ингэж тавиад тэгэл тэг мистер Carrot тэгэл арай мууг нэг ингэж нэг хоёрыг тавиал. Тэгэл дараачих нь carnivorous байж таараал тэгэл ингэж тавиал энэ тариал энэ тавиал тэгэл Coco Tank бас байсан, тэгэл эднийг ингээ бүгдэн тавиал тэгэл Coco Tank тэгэл тавиал тэгэл seed үүд нь бас байсан, тэгэл тариал тэгэл grape үүдээ тэгэл урд урд битүү тавиал тэгэл яг гоё таарсан дөө. Яг ингээл за манайх ийм болсон. Хэсэг хугацааны дараа ийм болсон маань маш гоё болсон маань бас дагуу болсон маань. За бас гайгүй байгаагүй. Гэтэ нэг том ургасан бөө. Аймар азгүй байна гэсэн үг л дээ ер нь бол. Том ургасан юм бол юу ч байсангүй fucking за за тэгэл одоо өөр юу байгаа л энэ дээр ч одоо. Gear shop дээр ч юм гараагүй тэгэл өөр ч юм байхгүй даа тэгээд. Өөр юу ч лээ. Миний хувцсыг аваарай. А нээрээ Rebirth аймар амархан болсон байлээ. Эхний Rebirth нь бол бүр аймар амархан юмнууд. Тэгээд 3 дахь Rebirth нь хүртэл Mythic болсон байлээ. Шууд л нэг сүртэй нөгөө нэг юу байсан. За тэгээд өөр юм байхгүй мэн дөө. Тэгээд өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахдаа like болон subscribe дараагаарай. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye.